Монгол ардын үлгэр эрхийн мэргэн харваач. Эрт урдын цагт энэ дэлхийг 7 нар гараад ган гачиг болоод газрын хөрс улайлаад ус мөрөн ширгээд ургамал мод хатаад амьтан хүн халууцаад адуу мал харанхтаад байх суухын аргагүй болж гэнэ. Тэгтэл тэр нутагт эрхийн мэргэн гэдэг харснаа харвадаг, харваснаа онодог хавтай мэргэн харваач байж гэнэ. Огторгуйд гарсан олон нарыг чи онож харваа устгаад өгөөч гэж олон амьтан түүнд очиж гуйж гэнэ. Эрийн эр төрсөн эрхийн мэргэн харваач эрхийдээ эрчимтэй, элгэндээ сөстэй, залуу настай, халуун цустай хүн болохоор мэргэн харвадагтаа эрдэж долоон нарыг би долоон сумаар нэг нэг харваад онож устгаж чадахгүй бол эрхий хуруугаа огтлоод эр хүнээ байгаад хар ус уухгүй, хагд өвс идэхгүй амьтан болоод харанхуй нүхэнд амьдарна гэж ам алдаж андгай хийж гэнэ. Тэгээд дорнодоос өрнөд хүртэл огторгуйд цуварсан долоон нарыг зүүнээс нь харваад гарч гэнэ. 6 сумаар 6 нарыг устгаад долоо дахь нарыг харвахаар татаж дэлж шагайж нумаа татаж сумаа шившиж байтал нь хараацай шувуу хооронд нь орж халхалсанд харваад орхисон чинь хараацайн сүүлийг сэт оносон учир алтан хараацайн сүүл хоёр салаа болчихсон гэнэ. Харин өнөөх сүүлчийн нар харваачаас айгаад баруун уулын цаагуур барс гээд далд орчихож гэнэ. Эрхийн мэргэн харваач хараацай шувууг садаа боллоо гэж харцаг алаг мориороо хөөж алах гэсэнд морь нь хэлж гэнэ. Харуй бүрийгээс харуй бүрий хүртэл хөөгөөд хараацай шувууг би гүйцэхгүй бол хөл мөчийг огтлоод хөдөө газар хаяарай. Би эмээлт морио байгаад энхэл тунхал газар амьдрах болно гэж ам тангараа өгчээ. Хараацай шувууг хөөгөөд хариугүй гүйцэхийн даваан дээр хараацай шувуу хаашаа ч хамаагүй хальт булт үсрээд арай гүйцэгдэлгүй зугтаасаар үүрийн харуй бүрий хүргэчихэж гэнэ. Эрхийн мэргэн уурлаад харцаг алаг мориныхоо урд хоёр хөлийг огтлоод хөдөө газар хаячихсан чинь алаг дааг болчихож гэнэ. Алаг даагны урд хоёр хөл богино байдгийн учир тэр гэнэ. Бас хараацай шувуу харуй бүрийгээр морьтой хүний урдуур хойгуур ээрэн тойрон нисдэг нь намайг гүйцэх үү, гүйцэх үү гэж дооглон бултан нисдэг нь тэр гэнэ. Эрхийн мэргэн өөрөө эр хүний ам тангаргийн ёсоороо эрхий хуруугаа огтолж хаяад эр хүнээ байгаад хар ус уудаггүй, хагд өвс иддэггүй тарвага болоод харанхуйн нүхэнд амьдардаг болсон гэнэ. Тарваганы хөлийн сарвуу дөрөв байдаг үүнээс болсон гэнэ. Бас эрхийн мэргэн харваач тарвага болсноо мартаад орой өглөөний нарнаар отож байж нарыг харвана гэж өглөө оройн нарнаар нүхнээсээ гардаг учир тэр гэнэ.